Монгол улс хүний дагсан эрүүл мэндийн тогтолцооны хууль эрхцэн орчныг бүрдүүлж өчигдрөөс эхлэн хэрэгжиж эхэллээ. Улсын хурлын намрын чуулганы хугацаанд нийгмийн бодлогын байнгын хороо 25 асуудлыг хилэлцсэн шийдвэрлсэн. Энэ хүрээнд өчигдрөөс эхлэн эрүүл мэндийн даатгалтай иргэн та даатгалын сантай гэрээтэй альч эмнэлэг эмчээ сонгож бүх төрлийн тусламж үйлчилгээ авах эрхтэй болж байна. Мөн бүх төрлийн хор тавдрын зардлыг 100% эрүүл мэндийн даатгалын сангаас хариуцж байна. Хавдраар өвчилж шаналсан иргэн хаа холоос улсын эмнэлэг бараадаж ирээд хагассаг хүрэхгүй хугацаанд мөнгө олж иргэсэн эмчийн хатуу үгнээс болж эмчилгээ үйлчилгээ авч чадалгүй нутаг буцсныг бид сонссон. Харин одоо эмнэлгүүд чанар эмчилгээ үйлчилгээгээрээ өрсөлдөж Монгол улс хүнээ дагсан эрүүл мэндийн тогтолцооны суурьтаа олж байна. Даатгалын сантай гэрээ байгуулсан улс хувийн бүх эмнэлэг ижил тариф даатгалаар үйлчлэх боломж бүрдлээ. Хойлбол сая дээр хавдрын эмнэлэг дээр гарсан хагалгаанд орохынхаа өмнө тухайн эмч нэг өвчтнөөс одоо 3-4 сая төгрөг нэгтэг бэлнэр мөнгөний харьцаа үүсдэг явдал бол цэг тавигдчих байгаа. Гүйцэтгэх засаглалын хувьд энэ хуулиудын хэрэгжүүлэх үүрэгтэй харин парламентийн хувьд яг хөрсөн дээрээ бүж бодитоор хэрэгжиж байгаа хэсэгт нь хяналтаа тавих ажил бидний бол гол үүрэг байгаа. Энэ дээр бол нийгмийн бодлогын байнгын хороо онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Хуучин бол одоо өндөр өртөгтийнхаа 25% иргэн өөрөө төлдөг байсан бол одоо тийм төлөх шаардлагагүй болсон. Ингээд даатгалын сан маань хуучин бол нэг 480-аас 500 тэрбум тусламж үйлчилгээ худалдаж авдаг байсан бол 21 оноос эхлээд 950 тэрбум төгрөг хүртэл одоо худалдан авах юм төсвийг нэмэгдүүлж чадсанараа үнэхээр одоо даатгуулагч даатгалаас тусламжаа санхүүгийн дарамтгүй авах боломжийг бүрдүүлж байгаа. Иргэд хөнгөлөлттэй юм авахын тулд сарын ихээр эмийн сангийн гадаа уртаас урт дараалал үүсгэж өвлийн хүйтэнд ханаа томгуурч иргэд эрүүл мэндээр хохирдог асуудлыг цэглэсэн. Тодорхойлбол холбогдох хуулиа өөрчилснөөр өнгөрсөн оны 11-р сарын 1-ээс эхлэн иргэд хүссэн эмийн сан эмчээр жороо бичүүлж авдаг болсон. Иргэд уудаг байсан эм нь хөнгөлөлтөөс хасагдсан асуудлыг хөндөж нийгмийн бодлогын байнгын хороонд хандсан. Ингээд нэмж 141 төрлийн 541 худалдааны нэршилтэй эмийг хөнгөлөлттэй үнээр авдаг болоод байгаа юм. Өргөн иргэлийн нийлэм найрлагтай бүх төрлийн эмийг 70% хөнгөлөлттэй авах боломжийг Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хороо бүрдүүлэхэд анхаарч ажилласан байна. За судалгааны байгууллагуудын мэдээлэлээс харахад сар дахал гарахаас өмнөх үедээ харьцуулахад өрхийн дундаж орлого 529 мянган төгрөг буюу 40% буурчээ. Энэ чиглэлд байнгын орооны гишүүд анхаарч ажиллаж байгаа гэдгийг хэлсэн юм. Сар дахлын үеийн харилцааг зохицуулсан хувьд нэмэлт өөрчлөлт оруулж иргэдийн өмнө тулгымцсан асуудлыг шийдвэрлэж байгааг хэлсэн юм. Энэ орлого нь хумигдсан ядуурлын игнээр орсон иргэд чиглэлсэн сегментчилсэн арга хэмжээнүүд авах энэ хуулийн заалтуудыг бас оруулж ажиллалаа. Энэс гадна ковид цар тахлын энэ хуульд оруулсан нэг чухал нэмэлт өөрчлөлт бол яг энэ голомтод ажиллаж байгаа төрийн албан хаагчдад даатгуулах энэ албан хаагчдыг даатгуулах нөгөө талаасаа нэг удаагийн нөхөн төлбөр олгох ийм хуулийн нэмэлт өөрчлөлтийг сая бид ковидын хуулинд энэ оруулж намрын чуулганаараа батлуулж чадлаа. Иргэд улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хороонд амьдралд нь тулгымцсан асуудлаа хөндөж ханддаг. Улсын хурлын эрх хаврын чуулганаар нийгмийн даатгалын багц хуулийг шинжлэх ажил эхлэх юм байна. Тэтгэврийн даатгалын тогтолцоог улам одоо босронгуй болгох, мөн олон давхрагт тэтгэврийн тогтолцоог бүрдүүлж, нийгмийн даатгалын хамрах үрийг бас өргөтгөж, нийгмийн даатгалын сангаас иргэд даатгуулагчд үзүүлж байгаа энэ тэтгэврийн даатгалын үйлчлэгийг илүү хүртээмжтэй болгох талаар бас анхаарч ажиллана. Улсын хурлын байнгын хороодоос ийхүү хамгийн дөрөнд нийгмийн бодлогын байнгын хороо намрын чуулганаар хэлэлцэж шийдвэрлсэн онцлох ажлуудаа тайлгнала. Нийгмийн бодлогын байнгын хороо цаг үетэйгээ нийцгээ болсон хөдөлмөрийн хуулийн шинжилэл, мөн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн төсөл дээр ажиллаж байгаа юм.